Эдийн засгийн чөлөөтэй байгуулах асуудлыг дэмжиж байгаа. Эдийн засгаар хэлэх, гадаадын хөрөнгө оруулалтыг дадах, аюул жуулчлалыг хөгжүүлэх энэ үүднээс энэ эдийн засгийн чөлөөтэйг байгуулж татвар одоо татварын хөнгөлөлттэй энэ нөхцөлд бизнес эрхлэх юм таатай нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Гэхдээ бид энэ чөлөөт ус гэдэг энэ ойлголтыг энэ хэдэн километр одоо хашаа гэж энэ ойлгож их олон жил болж явж ирлээ. 20 жил одоо нэг хэдэн хашаатал байгаад байгаа. Тэгээ ийм учраас энэ урд гарсан энэ алдаа дутагдлыг одоо давтахгүйгээр хийх нь илүү их чухал байгаа. За хөшгийн хөндийн одоо энэ чөлөөт усны хувьд бол бас өөр юм гэсэн давуу тал боломжууд бол байна. Ягаад гэвэл одоо онгоцны буудал байж байна. За хурдны замтай байна. За мөн одоо богдуулын буюу төмөр зам ийм төлөвлөлт нь хэрэгжсэн одоо ажлууд нь эхэлсэн байж байна. Ийм учраас энэ хөшгийн хөндийн төлөвлөлт бол одоо үр дүнтэй явах юм боломжтой байна гэж үзэж байна. За нөгөөдөөр бас энэ чөлөөт усыг байгуулах хамгийн гол үндэс болвол нь төлөвлөлт, дэд үтц. За мөн үйл ажиллагааны чиглэлсэн энэ гурван зүйлээс л одоо бүрдэнэ. Хамгийн чухал юм байна. Инхээр энэ бид энэ чөлөөт усынхаа хувьд төлөвлөлт, дэд үтцсийн асуудлыг бол одоо маш нарийн ноцтой үзэх ёстой. Оюун хордлогын өмнө талжсан танилцуулгаас одоо харахад бол ямар ч байсан боломжийн төлөвлөлтүүд нь бол арчсан байгаа юм байна. За одоо энэ дөр харин үйл ажиллагааныхаа чиглэлийг их тодорхой болох хэрэгтэй байна. Бүх зүйлүүдийг энэ чөлөөт ус төр байгуулах гэж оролдох юм бол одоо өмнөх замын үжих зүйл болоо. Тэр их тодорхой зүйлүүдийг чиглэлүүдэд тодорхой болоод тодорхой чиглэлүүдээр нь энэ чөлөөт усүүдийг хөгжүүлээд агнаж. Замын үдэнш төр цагаан нуурын одоо алтан булгын. За хөшгийн хөндөд би ямар боломжууд байна гэхээр энэ тээвэр логистик их том төв болох юм байна. Боломж нь энд байж байна. За мөн транзит, за мөн ачаа тээврийн агуулахын агуулахын юм томоохон юм төв болох боломж нь байна. За нөгөө нэг боломж нь одоо энэ дэр юу вэ гэхээр казино байгуулах асуудал. Бас итер төлөвлөлөд явж байгаа юм байна лээ. За энэ бол би чухлаа гэж бодож байгаа. За казиногийн хууль бол одоо 2015 онд өргөн баригдаж шил зэсгийн шийдэд ингээд одоо олон жил болоод харагдсан байж байгаа. Одоо хууль зүй дотоод дарганы яам бол энэ казиногийн хуулийг шинээр боловсруулад энэ хаврын чуулганд өргөн бариад шийдвэл хэн зөвтэй. За ингэжээж бас энэ Монголд одоо эрх жуулчдыг татах, аюул жуулчлаас олох орлогыг одоо нэмэгдүүлэх юм боломж үүтэх юм ба. За одоогийн аюул жуулчлалын төвшин ямар байна вэ? Нэг жуулчнаа одоо Монгол зарцуулж байгаа дүн бол маш бага байгаа даа. За одоо би статистик нэг судалгаа харсан. Энд бол нэг жуулчин ирээд 7 хоноход $800 зарцуулж байна гэж байна. Энийг одоо өдөрт нь оовол 100 гаруй доллар өдөрт зарцуулаад байна шүү дээ. Гэтэл энээс илүү боломжийг бол юу олох вэ гэхээр казино, за түүний дагсан одоо duty free, за мөн энтэй холбоотой үйлчлэгнүүдээс бид их хэмжээний одоо орлогыг олох боломж нь байна. Ингэх юм бол бидний энэ аюул жуулчлалын үр өгөөж нь одоо Монголд үлдэж нэмэгдэх боломж байгаа юм аа. Дэлхийн ихэнх улс орон ингэж шийддэг. За мөн казиногоос улс бол лицензийн буюу одоо тусаж зөвшөөрлийн өндөр дүнтэй одоо төлбөр авдаг. За үүгээрээ бүтээн байгуулалтын ажлууд хийдэг туршлагууд байгаа. Австрал, Сингапур одоо нэг томоохон дөөрийн театраа гэдэг юм уу, балет үү гэдэг юм уу, үндэснийхээ театруудыг мөн томоохон одоо цэнгэлд хүрээлэнгүүдэд өөрт байгуулдаг юм одоо жишүүд байж. Үүгээр одоо бид бас нэг ашиглах хэрэгтэй. Ягаад гэхээр манай улс ч одоо 123 орнтой дипломат харилцаатай байх тэрний 154 нь одоо казинотой байж шээ. Тэгэхээр бид бас энэ боломжийг бид бас адилхан ашиглаж үр шимийг хүртэх хэрэгтэй гэж би ойлгодог. За ингэж одоо жуулчдаас орж ирэх норлого нэмэгдүүлэхгүй бол одоогийн байдлаараа бид явах юм бол үнэхээр өндөрлөлт байна. За Хөсгөл аймагт би нэг жишээ хэлээ л да. Хөсгөл аймагт нэг 20 гаруй мянган жуулч ирж байгаа. За тэгээд аялал жуулчлаас орсон орлого нь гээд одоо аймагаас гарч байгаа битэн дээр гарч ирж байна. 300 одоо 20 сая төгрөг орсон гэж. За 320 сая төгрөгөөс ямар одоо орлого байна вэ гэж задлаад үзэхээр 134 сая төгрөг нь болохоор шонгол бариулсны хураамж гэж байгаа байхгүй юу? Тэгээд цөөн цаана 160 Мухад төрх шунд 1 минут нэмж өгөө. За ийм нөхцөл байдал байгаа маа. Тэгэхээр одоо аялал жуулчлалаас орсон энэ орлогоор одоо хөгжих тухай бүхлөтэн аймаг улс орон ингэж хөгжиж өвнөг шим хөртөх тухай асуудал бол одоо ийм бодиттой томоохон юм шийдлүүдээ зоригтой шийгээд явахгүй бол ийм үрдөнгүү байгаад байгаа маа гэдэг ингэж хэлье гэж бодож байна. За ийм учраас цаашдаа энэ үйл ажиллагааныхаа чиглэлүүдээ их тодорхой болгоод ингэж явах тухай одоо бүрэн боломж байна. Өчтөний хөндөд бол энэ аялал жуулчлалын их томоохон бас бүс болох байх. За мөн одоо эдийн засгийн чөлөөт усын анхны одоо юм жишг загвар болох юм бүрэн боломжтой гэж бодож байгаа. Ийм ч учраас энэ хөшгийн хөндөд чөлөөт ус байгуулах асуудлыг одоо дэмжиж байна. За ер нь богино хугацаанд бас энэ хөшгийн хөндийн энэ төслийг бол ус үр дүн төрж байгаа гэдэг бас энэ зориуд бас хэлэх ёстой гэж бодож байгаа.
Бусад одоо чөлөө төсвийн төслүүд одоо 20 30 жил болж байгаа төшхийн үндэн төсөл яригдж эхэлснээс хойш одоо өнөөдөр их хурдаар шийдэгдэж байна. За бусад өвлөлтийн асуудлуудаа гээд богино хугацаанд ингэж явах юм бол одоо ирэх оноос 24 он гэхдээ бид чөлөө төсөө одоо бодиттой болгоцсон сууж явах юм бүрэн боломж байгаа гэж бодож. Найн нэгдүгээр микрофон дээр. За ажиллаж харуул. За Мөнхөтлөг шөнийн асуултанд хариулъя. За бид яг Мөнхөтлөг шөнийн саяхан хилж байгаа төсөлөөр ер нь бол энэ хөшийн хүндийн эдийн засгийн чөлөөт бүсийг дагсан одоо ажлын байр орлого нэмэгдүүлэх ер нь цаашдаа энэ Монгол улсын эдийн засгийг авч явах тийм даацтайхан бүтээн байгуулалтын асуудлыг орлогыг бүрдүүлэх их үүсвэрийг бүрдүүлнэ л гэж зорж байгаа. За энгийнт бол яг хамгийн нэгдүгээр тоо бид нар 1000 га газар дээр эдийн засгийн чөлөөт бүс байгуулах нь бол ажилчлал болон entertainment show бизнесийн хэсгээ бол тэр хэсэгтээ төлөвлөнө гэж тооцож байгаа. Одоогийн 1000 гагийн нэг 500-аас 600 одоо га газар нь бол яг бүтээн байгуулалтын асуудал хийгдэх хэсэг, а бусад хэсэг нь бол уул болон байгаль экологийн тэнцвэрийг хадгалсан хэсэг, ногоон байгууламжаараа бол үлдэх ийм газар байгаа. А үргэлжлүүлээд хийх хэсэг нь бол каргоны төв байгуулах, ер нь бол энэ карго үйлчилгээ, иргэний агарын тээврийнхаа одоо үйлчилгээг либералчлах, түүнээс орж ирэх орлого боломжуудыг бол хангах боломжтой. Тэгэхээр энд бол цаашдаа газрынхаа хэмжээг томруулад 760 га газар бас тэнд одоо нөгөө нисхийн зурвас дээр зөвхөн нэг давхар барилга барих ийм одоо газрууд дээр бол тийм байршлыг сонгох боломжтой гэж барилга тоглолтын яамны зураг төсвийнхэнтэй бол бид нар бас ярьсан. За мөн тээвэр логистикийн төв рүүгээ ингээд 800 га газар тавьж байгаа. Тэнд бол өөрөөр хэлбэл бас мөн эдийн засгийн чөлөө төсвийн тодорхой хэсэг орж тэнд одоо Монгол бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг жижиг хүнд үйлдвэр аж ахуй нэгжүүд орох мөн худалдааны төвд очисноор ер нь бол ингээд цогцоороо ингээд ямар ч байсан энэ төсөл одоо хэрэгжих амжилттай боломжтой гэж үзэж байгаа. За өнөөдрийн бидний хэлцүүлж байгаа асуудал бол эхлээд эдийн засгийн чөлөөт бүсээ 1000 га газар дээр байгуулах шийдвэрээ гаргаж авъя. За хөрөнгө оруулалт мөнгө төргөний төсвийн хувьд л одоогоор л тавигдсан зүйл байхгүй. Сая Баяр Хөтөргийн хэлж байгаа дэд үцийг татах төслийн мөнгө бол ерөнхийдөө нөгөө хөшийн үндийн бүтээн байгуулалтын асуудлын хэмжээнд яригдчих байгаа хөрөнгө оруулалт нэг 34 тэрбум төгрөг байгаа. За 7 тендерийг бол өмнөх 21 онд зарласан 2.7 тэрбум төгрөгөөр зураг төсвийн ажилд нь хийгээд бэлэн болж байгаа. Бэлтгэл ажил нь бас овоо хэмжээнд хангагдсан ийм төсөл явж байгаа. За манай гишүүд нэг зүйлийг болгоомжлуулж маш их ярьж байгаа. Өчигдөр эдийн засгийн байнгын гишүүд маань ч их олон сануулж бидэнд хэлсэн. Ерөн цаашдаа алтан булаг замын үдийн чөлөөт бүс шиг 15-6 жил улсын төсвийн мөнгө идсэн тэнд одоо ер нь үйл ажиллагаа явдггүй нэг ийм байдал руу орчих вий гэдэг юм болгоомжлууд хэлж байгаа зүйл байгаа учраас бид олон зүйл дээр анхаарлаа хандуулж ажиллаж байгаа. За давуу бас тодорхой талууд байгаа. Нисхонгосны буудлын хурдны зам, төмөр зам гэсэн юм гурван замын зангилаа уулзвар дээр Монгол улсын өөрөө хэлбэл гадаадд одоо бүх улс орнуудтай дэлхийдтэй харьцаж байгаа энэ зангилаа уулзвар дээр энэ эдийн засгийн чөлөөт бүс байгуулагдж байгаа учраас амжилттай хэрэгжих бас боломж нь энэ байна. Энэ боломжийг бид За их хоёр гишүүн багхгүй байна. Улсын хурлын гишүүн жигжтэй батжаргал асуулт асууна. За баярлалаа. Хөшгөн хөндөний эдийн засгийн чөлөөт бүс байгуулах тогтоолын төслийг нь бол